За Mongolian Native Club өнөөдөр 2015 оны 9 сарын 11-ний өдөр ингээд хагийн харн орлоо ингээд хүлгийн жолоо залж байна. За бид нар Улаанбаатар хотоос гараад нийт нэг 110 км явсан байна. Одоо ингээд бензин түшээ сайхан базаагаад цаашаага одоо юдгийн даваа тий. Яад юдгөөр ингээд авж байна. За Mongolian Native Club-ийн нийт аялагчдаа бүгдөөрэнд нь амжилт хүсье. Болгоомжтой сайхан аялцгаагаарай. Чигээрээ саяны тордороо чигээрээ явуул. Хэрэглээ одоо ойрхон байна. Ойрхон. Одоо бид нар хэрэглээ орцсон үгээ. Нэг юм доолдаваад орсон. Тэгтээ бас нам хат том гол байна. За ингээд манай ATV клубийнхэн маань хагийн ард нуурлуу замынхаа одоо талд ирсэн үү те? Хэдий сардгийн нааталт байна. Тий. Ингээд сайн явж ирлээ. Бүрэн бүрэлдэхүүнээр амжилттай яваад энэ өрөөд ирлээ. Одоо энэ чөнөөс 20 гаруй километр байна. Бартаа ихтэй, нухчаатай зам байхгүй. Да модон дундуур, жалаг гүвэн дундуур л явна. За ингээ манай аялал сайхан явж байна. Нар нилээн бууж байна. Бид нэр өглөө жоохон аажхан гарсан. Өнөөдөр жоохон явж амжихгүй. Нартаа дээр нэг отоглие гэж бодоод өнөөдөр хийдийнхаа сайтгийн доор бэлдээд амарцгааж байна. Аялал маш сайхан явж байна. Зам бартаа саад багтай. Ер нь ус шавар их багтай. Урд жилийнхийг бодвол их багтай. Тэгээд бид нэр бас яваад сурсан болохоор баг бүрэлдэхүүн чих боломжийн сайн явж байна. Одоо хагийн харн орлоо бол одоо Mongolian Native Club 3 дахь жилдээ аялж байна. Энэ сайхан орлоо бол явгаа аялагч болон морьтой аялагч маань очдог. За энэ удаагийн аялалд маань одоо 3 эмэгтэй бүсгүй байгаа. Өнгөрсөн жилээс онж эхэлж байна. Тэгээд хамгийн гол нь одоо хүссэн газар очих боломжтой. Одоо юу гэдэг нь кросс бол гүнзгий усан дээр аягүй хэцүү байдаг, шавран дээр хэцүү байдаг. ATV бол ерөөдөө шавар усын ус туулах чадвар нэлээд өндөр. Бараг нэлээд гүнзгий ус руу бараг хөвөөд ингээ гарах боломжтой байдаг. UTV-тэй харьцуулах юм бол бас хөнгөн модон дундуур явах бас их зүгээр. Тэгээ одоо бидний ирчээд байгаа хийдэн сардаг гэдэг нь уулын бэлд бид нар буучаад байна. Тэгээд энэ цаашаа нэг 30 км яваад хагийн ард нуур дээр очиж. Тэгээд энэ маршрут бол яг л ATV явахаар юм газар. UTV бас их хэцүү. Очвол хэцүү. Эвдрэлтэй очихоор юм газар. Тийм учраас бас ATV бол Монголын ийм гоё онгон зэрлэг байгальтай газар бол их тохиромжтой л гэж үздэг. Одоо энэ хийдэн сардгийн артлын одоо ойчин бол Сибирийн улсын яг урд үзүүр гэж гэрлэж энэ улс одоо тэгээд хажууд дэше баг баян гэдэг. Бид нар бол яг Сибирийн одоо их улсын бол үргэлжлэл Сибирийн тайган. Тэр утгаар бол одоо бид нар бол энэ ар өргөн модтой энэ уулын бэлдэн тэгээд ер нь бол Улаанбаатарыг тойроод гой гой маршрут зөндөө байдаг. Өстэй Ашаан гэж байдаг. Одоо ийшээ чигээр явах юм бол Хэрэглүүр нуур байгаа. За хойшоо сонгины голч гэсэн их гоё. За баруун тийш бас гоё маршрутууд байгаа. Энэ хойшоо хонин нуг гэж бас байгаа. Гэдэг ч юм ингээд ер нь бол Улаанбаатарыг тойрсон супер маршрутууд зөндөө байдаг. За хойно бол одоо бидний хамт явсан ATV клубийнхан бол байна. За ингээд ATV клубийнхантай бас анх удаа явж байна. Тэгээд сонирхолтой байна. Би одоо анх удаа энэ Mongolian ATV клубийн хамт олонтой бас ингээд алхын бас сайхан нутаг хагийн харн нуур гэдэг газар руу бас Монголын бас үзэсгэлэнтэй сайхан нутаг гэж сонсч байсан. Тэр аялалд
ээтэй бүлгийн хамт олонтойгоо бас ингэж явж байна. За сэрлээ. Хидлэн сардгийг хангаад дэлхийн бэлд сэрлээ. За мөцөкл бол ингээ үндсэндээ үлдсэн байна. Яа гэсэн да. За намайг Хэрлэн Баяр гэдэг. Одоо моцигоо сонирхоод нэг 10 гарантай жил болж байна. 10 хэдэн жил болж. Анх хүүхэд байхдаа бол байк ундаг байсан. Тэгээд нэг хэсэг бас нэг кросс моцигоо сонирхож байлаа. Тэгээ одоо бидний одоо үеийн залуучууд бол 4 дугуйтай моциклыг бол одоо маш их сонирхож байна. Тэгээд 4 дугуйтай моциклоор одоо давуу юмуд бол маш их байдаг. Монголынхаа одоо үзэсгэлэн сайхан байгаль. Тэгээд одоо техникийг одоо 1000 сайхан бэлдсэн том сайн машинаар одоо моторын хүч чадал сайхан бэлдсэн техник очих боломжгүй газар 4 дугуйтай моцикл маань очдог давуу юмуд бол байгаа л да. Анх бол ерөөсөө хоббигаараа ингээд одоо ер нь хобби л да. Одоо энэ олон залуучууд бол одоо өчнөө зардал мөнгө гаргаж одоо техник хэрэгслээ авж ийн, моциклаа худалдаж авж ийн. Тэгээд хол аялалд одоо манай Mongolian ATV клуб бол хамгийн хол нь бол Сүхбаатар аймаг руу одоо Алтан овоо Шилийн богд руу явж исэн. За сая намар Mongolian ATV клубын залуучууд Хинтийн одоо Батширээ сум руу цаашлаад бүр Ононгийн халуун аршаан руу нийт ирж очих 1200 км аялал хийж байлаа. Ер нь бол одоо энэ 4 дугуйт маань анх сонирхлоороо нэгдэжсэн бол одоо бол бүрэн хобби болсон. Хобби гэдэг маань одоо ингээд ажлын ачааллаа сайхан байгалийн сайхан тайлах. Тэгээд одоо энэ олон сайхан залуучууд нэг хээр очоод нэг сайхан отгоо бариад сайхан гитараа дараад нэг өдөр одоо 2-3 өдөр нэг сайхан ажлын ачааллаасаа салаад сайхан тархитлагаа амраагаад энэ маань одоо энэ залуучуудын бол ер нь одоо энэ байгалийн сайханд аялдаг маань одоо ер нь бол хобби болчиход байна.
Зам. Айгуу бартаатай шавар ихтэй. Манай хажуу зарим нь моцоглтойгоо унжил байлаа. Тэгээ нийлээд татцуусгаад нэгнийхээ шавар сунгууданд татаал. Энэ сайхан газрын деважинд ирэх одоо бас энэ дэргийн хавайлгүй яг бай. Би өөрөө хөдөө аялах их дуртай. Очиж үзээгүй газар олон байгаа болохоор бартаац замыг туулах чадвар сайтай. Одоо яг энэ техникийг сонгоод энэ техник байхад бол бас Монголын үзэсгэлэнт газруудаар тэр болго машин явж чаддгүй тийм газруудаар бол бас хамт олноороо гэр бүлээрээ очих боломжтой юм байна гэж. Яг техник очих боломжгүй газруудаар бол очиж чаддгүй байсан. Одоо бол их олон газраар очиж аялах гэсэн төлөвлөгөө бол толгой дотор байна. Одоо эхнээсээ ингээ сайхан цэврүүтэд эхэлж байна. Энэ уруу муруу бол мэдээ алдсан. Аль өчтөр мэдээ алдсан. Одоо бол мэдээ ороогүй байна. Анхуутаа ATV унаад нааша хоёрын хол замаар явж үзлээ. Зам нь бас Бартаасаатай хөгжилтэй байлаа. Хоёр дугуйтай мотоциклээр бол явхад бол явахын үед явах юм байна. Ирэх яг за Бартаагаар ус мус гар бол хоёр дугуйтай явахгүй юм. Тэгээ ер нь бол нууран дээр анх удаага ирж үзлээ. Сайхан байна уу? Өстой гоё анх удаага ирж үзчихэ. Жохом зам аялт аймар бартаатай байна. Маш ярин морьтой хүмүүс. За энэ дөрөв дугуйт бол сайн явж ирж байна. Машинтай бол шийдэхгүй юм. Хүмүүс вертолетоор ирдэг гэж сонсч байсан. За манай Монголын ATV клубийнхан хагийн арнууд дээр өнөөдөр ч одоо 9 сарын хэдэн байлаа? 12. Ирлээ амжилттай явж ирлээ. Ингээд одоо ерөөхдөө загасчингууд маань гэдэг нь бит хоёр одоо ингээд хүмүүсээ хооллох гээд байж байна. Загас өргөднө гэж бодож байна шүү. Ер нь энэ аяллаа хадаар гэх юм бол хагийн арнууд манаас Монголын байгалийн үзэсгэлэнт сайхан нуур маань байна. Тэ? Нуур маань байна. Тэгээд энэ их одоо гоё нуурлуу ирэхэд бас Бартаа зам дөрөв дугуйт маань ажирахгүй ирлээ. Одоо энэ дээр манайхан одоо нэг хонцоод тэгээд буцаад хотлогоо буцсан да. Ирэхтээрээс дутуугчтэй юм байна. Залуучуудад одоо хандаж хэлэхэд одоо юу хобби тий? Хобби маань сайхан энэ дөрөв дугуйтаа мотоциклоор сайхан байгаль энэ сайхан хангаад одоо ингээд ирж зочлоорой. Тэгтээ энэ зам маань одоо өөрөө бол тийм амаргүй сайхан загасчлаад нэг өдрийг ч гэсэн ингээд сайхан амархыг одоо Mongolian ATV клуб бол уриалж байна. За гайгүй. Жохон төөрөөд ийшээ нуураа өнгөрөөд явцсан байна тий. Бас нууран дараа ирлээ. Гоё байна. За ингээд маа саруулын авсан Lenovo байна. Тэгээд шүн одоо 10 цаг болж байна. Тэгээд байгаль харамгүй сайхан хишгээ хайрлаа. Тэгээд ингээд цагаан цэвэрлж байна. Одоо ингээд бид нэр ингээд сайхан нэг гал болоод ингээд шүл буцалгаж уух гэж байна. Тэгээд Жил болгоо ингээ алхаж ирдээ. Хайрхан хайкинг клуб. их олон өдөр алах хэрэгтэй. Тэгээ ер нь бол энд ирэхэд бол энд ирээ буцахад нэг 60 км шүү дээ. Алхах тэгээ тий. Сайн манайхан бол энэ хоо Ихээс те. одоо энэ нөгөө бэрхийн даваа гэдэг. Бэрхийн даваа. Нөгөө нэг шар юу лээ? Шар юуны амралт гэлээ. Шар булгийн амралтын наглаас л гэсэн. За Mongolian ATV клуб 9 сарын 11-ээс 13-ны хооронд хагийн хар нуурын аяллыг бол маш сайхан хийсэн.
За ер нь хобби гэдэг 4 дугуйтай мотоциклийг унаад хоббирн гэдгийг бол одоо яг хүн бол ерөөсөө ингээд яг өөрөө энэ сайхан техник хэрэгслийг сайхан унаад байгалийн сайхан аялаад тэр гол усаар нь гараад шавар намгаар гараад уулын өксөөр уруудаад байгалийн үзэгсэлд ийм сайхан цогц юм юуг ингээ хараа явж байхад бол үнэхээр сайхан амардаг. Хагийн хар нуурын аялал маань бол бас ер нь бол бас их хүнд аялалд орно. Тэгээд одоо энэ V телевизтэй ингээд хамтарч ингээд ийм сайхан нэвтрүүлгийг хийж байгаа бас клубийн тэргүүний хувьд их баярлж байна. Хаяар нөөс буцаж байна. Буцах зам маань явж байна. Бас зарим хүмүүс маань төрлөө явцсан байна. Ерөнхийдөө аялал бол үнэхээр амжилттай. Хүмүүс ч хоббигоор амьдрах хэрэгтэй. Миний хобби бол сайхан гэж аялж амьдрах гэсэн. Энэгээр ингэ сайхан аялаад найзлахтайгаа ингэ сайхан ингээд явж байна. За ингээд бидний явуулсан анх чиргүүлээ үлдээсэн давааныхаа доор хэдгийн давааныхаа доор хичээл байж байна. Аялал маань ерөнхийдөө давгүй. Жогоо оройхон боллоо. Ганц нэг мотоцикл маань жоохон саатал гараад цаг нэлээд оройтлоо. Ямар ч гэсэн тэрийг стооцол сайхан яваад аялал маань сайхан үргэлжилж байна. Одоо бас эндээс нэг 120 км яваад хот орчин тэгэл байж байна да. За аялал үнэхээр сайхан болж өнгөрж байна. Тэгээд хот руугаа 100 км байна да. Дахиад Улаанбаатар орно. Бүх мотоцикл маань ямар нэгэн гэмтэл бэртлэхүү, аваар ослохоо сайхан зөв зохион байгуулалт сайхан аяллаа. Тэгээд нийт бас телевиз үзэж байгаа. Нийт монголчуудаа, залуучуудаас уриалж байна. Монгол улстай аялаараа. Монгол маань тэгэхээр Монголын үзэсгэлэнт энэ сайхан байгаль, нуур, үзэсгэлэн сайхан газар зөндөө байгаа юм байна. Дэрц хагийн хар нуур бол ойрхон мөртлөө 200 орчим км юм байна. Гэхдээ тэгэхээр очиход сонирхолтой хөгжилтэй. Зөвхөн мороор бол очиулна, нундаг дугаараар очиулна, явган аяллаар явж болно. Мэдээж нэстэргээр очиулна. Хамгийн гол нь машинаар тэгээгээр очиход бол хүндрэлтэй очих боломжгүй учраас бас юм жижигхэн оврын тусгай зориултын одоо машинууд ATV-гийн мотоциклууд эдгээр бол ингээ сайхан ингээд яг уулын зориулттай учраас сайхан ингээд каптэй гоё аялж болдгийм байна. Тэгээд нийт залуучуудаа Монгол нутагтаа Монголдо сайхан аялаараа гэж хүсэж байна. За хагийн хар нуур гэдэг нуурын дээр хүмүүс вертолетоор л очдог гэсэн бид нэр машинаар яваад ирлээ. Айгу маш сайхан аялал болж байна. За Mongolian ATV клуб Yamaha Grizzly гэдэг мотоциклтай ингээд дагуурын Yamaha Viking-тайгаа ингээд сайхан аялцгаагаад ирлээ. За техникийн бүрэн бүтэн байдал бол мундаг, туулах чадвар бол үнэхээр сайхан унаа юм аа. За Mongolian ATV клубийн хагийн хар нуурын аялалд одоо энэ хоёр сайхан мотоциклороо сайхан яваад ирсэн. За ер нь бол товчхондоо хэлэхэд бол миний хобби бол зүгээр шавраар зууралдаж одоо шавар намганд хутгалдаж зүгээр л сайхан бороо засанд норж байгалийнхаа энэ сайхан тунгалаг сайхан туулын ихээрээ ингэж одоо энэ сайхан мундаг сайхан мотоциклуудаар ингэж аялах бол одоо миний хобби юм аа.